Юу ч биш бололтой. Харсин та юу вэ? Ай юу? Хашаа яах вэ? Гоо чөглөө. Босон байдгүй. Аа наад. Очиж бари. Хоогч нь огтлоо самрай. Дүндэлж байга. Эднээс айччээ. Тэр тэнд бага юу? Энд харагдахгүй л байна. Yeah.
Overwhelming force, overtaking all it sees, rushing to the end. Thank you.
Hiya! Blades. Hup!